За guys, 20 минутын дараа миний галтгооноос маш гоё үнэр үнэртэнэ. Өнөөдрийн бичлэгээр би apple pie хийнэ. Миний өвлийн календарын тийм даалгавар дээр байдаг. Тэгээд бидний гол орцол мэдээж алим. Надад маш жүүслэг гоё алим байна. 1 кг алим. За тэгээд одоо бүгдээрээ арилгана. Шинэ төхөөд ирэхээр хүмүүс амар кремтэй бялууны газар оочилдог доо. Тэгж оочилснаас гэртээ гоё алимны пирог хийхэд цөөхөн орцтой хийгээд ч гэсэн амар чирээнээр цэсэн гоё өнгө орчин. Тэгээд би хийж чадж байгаа юм чинь ээжүүд эгч нар хийж чадна илүү дээ. Одоо альмаа нэг чимбиг л гоё одоо харьцгаад арьсыг авчаад нэмхэн зүснэ. Хурууга зүсгээс айгаад ийм ногоо арилгагч тийм зориултын юм дандаа ер нь арилгадаг. Нэг нууц хэлэхэд шанзыг илүү гоо шүүслэг амттай болгохын тулд алимаа нэмгэн хэрчих ёстой. Амар нэмгэн бол биш. Алимны голууд нь энд байна. Тэгээд алимаа жижигээр нэмгэн хэрчихэд ийм болсон байна. Одоо тогоогоо хоёр дээр масл хийгээд халаангуудаа дээр нь алимаа гоё хуураад өгье. Тэгээд дээр нь cinnamon хийн. Гоё ингээ хутгаа тий. Зя. За алим дээрээ хийх cinnamon гэдэг нэг ийм хатуу амтлагч байхгүй юу? Тэгээ энэ одоо мод харагдаад байдаг санаа. Тэгээ хаана хаас юм мэдэхгүй. Өрмөц амттай үнэртэй. Тэгээд энэ бол хатуу. Тэгээ би нунтаглаад ийм болгочихсон. Энэ бол нунтаглалцсан байна. Одоо 3 халбаг эсэн сага дээрээс нэмэн. Одоо хутгаад эхлэнгүүт нь доороос нь алимны шүүс шиг юм хүн юм ялгарч эхэлж байна. Одоо бүгдээр амсцгаая. Бэлэт юм таагаад галнаасаа холдуулаад эндээс холдуулаад орхиё. Тэгэд хөржийг бүгдээрээ үндсэн зураг маа хийж өгье. Одоо алимны пирогны суур те гурил нь одоо бүгдээрээ гэхэд нэг ширхэг өнгөө хаглаад 100 г сахар тэгээд одоо масл хийж өгнө. Масл нь ийм зөөлхөн ийм гисцэн байх ёстой. Дээрээс нь 300 г гурил тэрний масл яа. Наа хэн. Oh my god. Одоо хэр их юм болох бол тоо. Гурил зурдтай адилхан. Тэнгүүд амар сонин гурил болно гэдэг байхгүй тийм. Бууцны, бууц хуушууны гурил болохгүй гэдэг байхгүй. Одоо нэг гурил нийлэхэд багсаад эхэллээ шүү. Зунгаараад эхэллээ одоо. Харалта. Шар гурил болно гэж байгаа шүү. Оо, одоо энэ хараа. Миний гарыг битгий хараад ийм гурил болж байна. Одоо дахиад нэг сайхан чигээр татах шүү дээ. Миний гор баруун гар, зүүн гар салхуураад баруун гар ажиллаж байна. Аа, доогуур явна. Бичээний зураг шиг шулмны хуруу хийдэг зурагтай нэг тийм жоохон адилхан болоод ах юм. Би Halloween-ы бичлэгээр хийжсэн ингээд шулмны хуруу хийдэг дээр ийм хүү зураг муулыг болж исэн. Тэ нэг төстэй юм. Гэсэн өнөр бүр аим гоё юм тэхөө. Масл гэж цаахартай. Тэр иймэрхүү боллоо. Юм байна. Энэ бол миний пирогны суур хэвнэ. Тэгээд одоо бүгдээ сайхан маслаараа туслаад өгье. Яг сайхан бие тусалттай адилхан гол туслаад өгье. Дээр хүртэл. Ингээд сайхан маслаар туслаад өгөхөөр наалтахгүй бас гоё алтан шар бол өнгөтэй болоод өгнө. Пирого чимэглэх юм жижиг хэсэг авч өлдөнө. За тэгээд ийм нэг том хэсгийг доор нь сүйр болгож тавина. За ингэж дугуулж агаад яг гоё тараана. Бөмбөлөг. Усан шиг бөмбөлөг. Оо. Аа, гоё. Яг голд нь тавина. Одоо энэ миний үн хүргийг дэлбүү гаргаа. Пицца. Пицца шиг санагдаж явчихсан. Яг жигэд гоё тарааж ивэл гоё бас болно. Гоё юм гонжээ. Яг болсон гоё болж байгаа шүү дээ. Аа. Ас чанга шүү. Зургийн гоё нэмхэн байвал үг нь бол гоё амттай гоё болтой жоохон шарж нөө crispy байвал бас гоё гэдэг. Аа би олон төрөлтөг идэж байсан гоё. Ер нь бол жигэд ээж нэгэн зүү за нэг нэг хэсгээр зүү за нэг хэсгээр нэмхэн байл. Ухаа штэ. Тэд бас бүр амин нэмхэн байх юм бол нэ пирого өргөсөн чинь доогуур нь алин гаргана. Гараад ирэл өстой. Муухай штэ. Гоё гоё явж шүү гоё явж. Өнөөдрийн пирогны ажиллагаа бол гоё явж байна өө guys. Хүчтэй бол ингэх юм бол цоорчно. Тэгэхээр болгоомжтой байхгүй бол болохгүй шүү. Наа хамгийн сүүлд нь ингэвэл гоё. Яг би яг энэ хэсгээ бүр амар зудаан тавьсан байсан шүү дээ. Тэгсэн байхаа тэг энэ миний жоохон багтаадсан байхаа. Энэ хэв бүр яг таарч байна. Эндээ. Та нар бодвол энэ хэвийг хаанаас авсан гэж магадгүй. Тэгээ би нэг бол Carrefour гэдэг дэлгүүрээс авсан. Зарим газраар нь шудраг бус хувиалсан байна би. Одоо буцаа шахаж гин. Яа. Би одоо яг гоё чигэд яг го тараачлаа. Одоо бүгдөө сэрээгээр цоолъё. Яг тийм зайтай маягтай тий. Одоо ингэж юм уу? Яг гоё ингэж нөхөлчлээ. Одоо бүгдөө дээрээс нь хөрсөн шанзаа хийцгээе. Окей. Шүүслэг харагдаж байна. Явчих бол маш гоё үнэртэж байна. Вау. Хэл алим гээд яг 5 шиг алим хийсэн чинь бүр яг л болсон байна. Илүү мэлүү гарч мараагүй тий. Йоо бүр амин гоё шүүс харагдаж байна. Гоё жигээ тараад оо. Бид нь болжмор хэрэгтэй. Яг бол болжмороо хөлөөрөө энээр хээ гаргана. Аа худлаа. За гоё болцсон уу? Аа за одоо дээрээс нь бүгдээ чимэглэлээ хий. Чимэглэн гэсэн гурал нь үлдсэн. Энэ байна. Одоо нэг гоё өөр хэлбэрт оруулж агаад яг голдон тавина те. За тэгсний дараа дээрээс нь юм буур цаас олсноо. Ингэж тавьчих. Яа яа ингэж тавингуудаа дэлхийд. За тэгээд одоо бүгдээ жоохон жигэд болоход дараад үл. Ямар юм бэ? Муухай хэлбэрт орчихыг яагаад гэх юм? Өөр энэ доотлон өөрөө яваад байна. Окей. Я одоо энэ жоо чинь нэсэн. Бас нэмгэн болно шүү дээ. Амар ч нэмгэн бас нэмгэн болгоно. Оо гоё явж ш тэ. Гоё гоё явж ш. Ой ворцос тавьж ижил гоё илтгэдэг байгаа байхгүй. Оо би ямар гоё илчээ. Би надад панкейк шиг харагдаад эхэлх юм. Энэ зэн болцсон шүү. Би яг явчихлаа л да. За одоо энэ хэсэг бол одоо пирогны, алюминий пирогны Гол нүүр царай нь энэ байхгүй бол энэ маш царай муутай болно. Энийг муухай гэх юм бол энэ маш царай муутай болно. Тэгээ одоо бүгд энийг маш гоё гоё хий. Болгоомжтой хийе. Тэгээ энэ юм гоё кайфтай юм бэ яах вэ? Утгаараа ингэж авна гэж байгаа байхгүй. Тэгэхгүй бол ингээд доор наалтаад хугарч авагдана гэж байгаа байхгүй юу? Оо за оо за за. Юу нэг могоо шиг харагдах юм. Оо болгоомжтой. Алюминий pie маань ийм гоё царайтай болсон байна. Хөрхөн хүнд байна оо. Одоо бүгдөө plate гээ дээр дороос 180 дээр халаая. За. Одоо тэр хойгоор нь бүгдөө гоё crispy гоё шаргал өнгөөр болохын тулд алтан шаргал өнгөөр болохын тулд өнөний шараар түрхье. Яа. Гоё гурлан дээр нь crispy гоё болох юм л тээ. Яа ингэ нэг хичээд дээр доороос 180 дээр халаасан plate эндээ хийгээд гаргаад ирэнгүүт энэ маань бэлэн болсон байна. 30 минут шүү. Одоо бол хамгийн гоё мөч амтлагын цаг. Одоо бүгд энэ хөөрхөн cute гасан хүнтэй тавгдээ тавглая. Ам гоё мөчтэй ам гоё харагдаж байна. Зах нь ийм гоё crispy гоё харагдаж байна. Тэгээд одоо бүгд амтлагай. Амт нь ямар байх нь одоо бүгд харцгаая. Амтлагай. Яа. Юус хэвээрээ маш гадаах юм уран энэ маш crispy нэг тийм гоё юмтай бичэн шиг тий. Гоё юмтай. Алюминий пирог бол шинэ жилийн ширээн дээр өстой гоё амттан болох юм байна тохирох гээд би хийж чадж байгаа юм чинь ээжүүдээ эгч нараа та нар ч гэсэн хийж чаднаа. Би хийж чадж байгаа юм чинь та нар хийж чаднаа. Тэгээ та нар сайхан амраарай. Тэгээ дараагийн шимшилгээ бүгдөө уулзцаая. Хөр пока. Алимтай жуус, алюминий пирог. Энэ бол ийм спонсорлоогүй шүү.